Hey, за юу яцхан үзэгчтэй News Suck in the House энэ удаагийн бичлэгээр уулзч байгаадаа маш их баяртай. Та бүхэндээ 7 хоног болгон хүрдэг Монголын хип-хопын товчтой мэдээлэл хүргэхэд бэлэн болоод байна. За тэгээд худлаа өнөө олон юм яриад явах вэ? Шууд бичлэгэнд орцгоё. За эхний сэдэв бол рэпер Саштай холбогдож байгаа. За Сашийн хувьд бол та бүхэн мэдж байгаа Монголын хип-хопт эргэж ирж байгаа, эргээд бас дуу хооруудаа хийж эхэлж байгаа. Саяхан бас цаачин влог хийгээд өөрийгөө бас йогийн багшаар курс төгссөн гэдгийг бол хэлсэн. Одоогийн байдлаар бол цаадны жувд гадаадад байгаа. Тэгээд дараа жил 10 жилийнхаа ойгоор шин цомгоо гаргана гэж сонсогчтой байсан. За одоогоос бүр 3-4 сарын өмнө шүү дээ. Рэпер 113 100-100 тоглолтын үеэр одоо лайв дээр рэпер Сашийн талаар нэг иймэрхүү зүйлсийг ярьжсэн. Тэгээд тэр Сашиг асуугаад байсан хүмүүс мэдгүй ээ гэж хэлээд байхад надаас битгий асуугаад тэр чинь песта Малайзад нафотод өртөө болоод песта хүний 8 хийж байгаа пестанаар туслаад байж байгаа гэж хэлээ. Би мэдгүй песта. Одоо надаас дахиж тийм юм битгий асуу. Окей. За мэдээж тухайн үеийн энэ ноцтой мэдээлэлээр нь бол Сашийн маш олон сонсогчид гайхсан байх, зарим нь итгэсэн байх, зарим нь итгээгүй байх. Рэпер Сашийн хувьд ч гэсэн тухайн үед нь яг өөрөө гарчиж үгүйсгээгүй янз бүрийн стори хийгээгүй учраас энэ яриа ингээл нэг тиймэрхүү нууцлаг маягийн болоод үлдсэн. Харин энэ үйл явдлаас 3-4 сарын дараа рэпер Саша рэпер 113-т зориулж хідэн стори хийсэн байгаа. За эхний стори нь бол хүнээс нэг сертификат аваад за тэгээд 113-ыг меншн хийсэн байгаа. Үүний араас хүнд тоогдохгүй байхыг underground гэдэггүй гэсэн стори хийсэн. Энэ бро биш тэгээл та нар л тэр яриаг дэлгэрүүлсэн хүмүүс нь байхгүй юу? Тэгснээ одоо влог хий, одоо дуу хий, инг тэгч гинүү хаахаа. Үгүй бол чи хүний 8 чинч гэж байх шиг. Бро бүксээ арч бүкс чинь баастай байна. Намайг тэгж шаасан ч гэхдээ манай бро хിവэрэ. Гомцсон ч ууралсан ч нямба ах цаа хоёрт чинь хайртай. Сүлждээ ороод жоохон агсарчлаа. Sorry guys ойлгоорой. Арих дарсных биш. Бисма ахын залуу баян Монгол дуунаас огшсон юм шүү. За нэг юмрхүү сторисэн. Гиснээс нэр та энэ залуу баян Монгол гэдэг дууг сонсоогүй сонсороо үнэхээр тасархай гоё дуусан байлээ. За тэр ч яг энэ олон сарын дараа рэпер Саш бол өөрийгөө яг ямархуу нөхцөл байдалтай байсан энэ бүхнийг үгүйсгэсэн стори бол хийсэн байгаа. Тэгэд мэдээж рэпер 113-т бол янз бүрийн асуудал байхгүй. Харин энэ яриаг дэлгэрүүлсэн хүмүүс нь энэ үзэгчид шүү гэдгийг бол мэдээж хэлсэн байна. За эсрэг талаас нь бол рэпер 113 янз бүрийн байдлаар мэдэгдэлж байдаг юм уу стори бол огт хийгээгүй. Рэпер Сашийн энэ стори энэ зургийг нь хараад ямар ч байсан сонсогчдийнх нь баг ч гэсэн сэтгэлэн дэвтсэн баха. За тэгээд энэ 7 хоногт рэпер Саштай холбоотой нэг юмрхүү мэдээлэл цацагдлаа. Одоо харин би та хэдэд хамгийн хэрэгтэй нэг мэдээллийг хүргье. Ялангуяа эрэгтэйчүүдтэй. За тэгэхээр залуусаа өнөөдрийн бичлэгийг маань 27 жилийн туршлагатай, найдвартай эрэгтэйчүүдийн галт магна эмнэлэг хамтран үргэж байна. Та бүхний зарим нь мэдж байгаа байлгүй дээ. Галт магна эмнэлэг бол салбартаа тэргүүлэгч хамгийн сайн эмч нэртэй туршлагатай эмнэлэг гэдгийг. За энэ эмнэлэг дээр эрүүл мэндийн даатгалаар тэрхийн арьс тайрах мис ажилбар үн төлбөргүй хийгдэж байгаа юм байна шүү залуусаа. Хэрвээ та бүхэн энэ талаараа дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол галт магна эмнэлгийн аль бие усны Facebook пэйж хуудас болоод 7222 7233 утсаар холбогдох боломжтой. Эрэгтэйчүүдийн бүх асуудлаа туршлагатай, найдвартай галт магна эмнэлэгт даатгаарай. За дараагийн сэдэв бол рэпер Big G холбогдож байгаа. За рэпер Big G-ийн хувьд бол 2025 он гарснаас хойш ердөө нэгээс 2 шинэ уран бүтээл цацсан ерөнхийдөө бол айгүй нам гүн байгаа. Өнгөрсөн цаг хугацаанд бол сошиал дээр маш их идэвхтэй байдаг байсан, өдөр болгоныхоо амьдралыг харуулдаг байсан бол энэ жилээс ерөнхийдөө болж байгаа өөрчлөгдөөд жаахан тийм нууцлаг юм аягтай байгаа гэх юм уу. Тэгэд бас миний мэдж байгаагаар энэ жилээ стадионы ямар ч шоунд бол очиж цаачин дуулаагүй. Гэхдээ саяхан цаачнаа Солонгост өөрийнхөө тоглолтыг зарлаад тэгээд Солонгост очих далмаараа MC Sniper болоод бусад Солонгос рэперүүдтэй уулзсан. What's good, my brother? What's good? He went to movie. Man, I give a fuck about your money. I make wifey. Haters gonna hate enough. I love you. We love Mongo. We love Mongo. Yeah. За историйг харахад бол мэдээж Солонгосын өвжи рэперүүдтэй маш дотн тэгэхэд тун найрсаг харагдаж байна л да. За ялангуяа MC Sniper болоод Big G-ийн хамтралыг бол сонсогчид бид удаан хүлээж байгаа энэ хоёрын бараг л харилцаа эхэлснээс хойш. За энэ хоёрын харилцаа бол яг миний мэдж байгаагаар 2023 оноос эхэлсэн байх. Тэгээд Your Valentine хэмээх тоглолтоос хойш эхэлсэн гэж хараад байгаа. За ингээд хараад хахад бол Монгол рэперүүд маань Солонгос болон Японы рэперүүдтэй айгүй тийм дотн байдаг. Хамтдаа дуу уран бүтээл хийдэг. Тэгээд найзын төвшний бас тун дайжгүй харилцаатай. За тэгээд миний л бодлоо шүү. Яг энэ network-о гоё үргэлжлүүлээд айгүй гоё бүгднтэй найрсаг харилцаатай дуу хоороо хийгээд эхний ээлжинд Азийн зах зээл дээрээ танигдаа дараа нь Зүүн Аз ч гэдэг юм уу те ингээд баг багаар бол шатаар явбал Монгол рэперүүд бол айгүй том амжилтанд хүрэх байхаа гэж боддог. За яг шууд энэ сэдвтэй уялдуулаад рэпер Гинжинтэй холбогдож байгаа. Рэпер Гинжин Туркийн алдартай рэпер. За энийг одоо хэн гэж дуудах юм бол Конкар те Конкартай бол уран бүтээлийг хийж байгаа юм байна. За энэ рэпер нь бол 1990 онд Туркийн одоо Измир гээд хотод төрсэн юм байна. Туркийн хипхопт бол trap урсгалаараа бараг хамгийн алдартай рэпер нь гэж яригддаг юм байна шүү бүр. За тэгээд энэ
залуугийн хувьд бол бас өөрийн гэсэн хөгжмийн компанитай тэр нь бол Red K Gang гэдэг нэртэй маш олон залуучуудыг бас төрүүлж гаргаж ирсэн. Иймэрхүү бас дуу уран бүтээл хийхин хажуугаараа продюсер тал дээр бас ажилладаг хүн юм байна. Энэ залуугийн хувьд бол айгүй олон жил рэп хийж байгаа юм байна. Анхандаа бол underground-аас эхэлсэн. Тэгээд underground-аас trap, drill хэм маягийн mainstream болж хөгжсөн артист байна. За ер нь бол яг өөрийнх нь ранк нь бол за Турктэй бараг л Монголын гинжинтэй адилхан за нэг иймэрхүү нэр хүндтэй рэпер юм байна. За Турк болон Монголын хослол гэхээр айгүй тийм өвөрмөц сонсогдож байна л доо. За манай сонсогч бас нэг иймэрхүү бичлэг ирсэн байгаа. Тэгээд Concar гэдэг рэпер нэг Улаанбаатарт ирчихсэн. Тэгээд клипнийхаа зургийг авалтанд орж байгаа юм биш үү. За тэгээд хамгийн сүүлд олон улсын хамтрал хийсэн артистууд гэх юм бол Ям Өвжиг өвд бол та бүхэн мэдж байгаа Кубын алдартай рэпертэй хамтрал хийсэн. За үүний дараа бол рэпер Big J MC Sniper-тай маш их зузаан байгаа гэдгийг харууллаа. Магадгүй уран бүтээл дээр хамт ажиллаж байгаа байх. За рэпер Гинжингийн өвд бол Турк улсын Concar хэмээх маш алдартай рэпертэй бас хамтрал хийж өгнө гэдэл. Манай Монгол рэперүүд маань бас гадагшаа connection-тэй гадагшаа уран бүтээлүүдийг бол хийж байна. Энэ нь бол мэдээж Монголын хип-хопыг гадагшаагаа тэлсэн, зах зээлийг тэлсэн айгүй гоё үйл явдал болж байна. За тэгээд энэ 7 хоногт рэпер Big J болон рэпер Гинжинтэй холбоотой нэг иймэрхүү мэдээлэл олон анхаарлыг татлаа. За дараагийн сэдэв бол рэпер Маратай холбогдож байгаа. За рэпер Марагд бол та бүхэн мэдж байгаа сүүлийн хэдэн жилүүдэд Монголд ч гэсэн тэгээд full time рэпер байгаа. За Toxic Comment гэдэг би прожектыг эргүүлэн хийж эхэлж байгаа. Тэгээд хамгийн сүүлийн дугаар дээр бол рэпер Мараг үрж оруулсан. Тэгээд ерөнхийдөө бол Маратай холбоотой заван комментиг өөрөөр нь уншуулсан. За тэгээд үүнээс гадна цааттай ч холбоотой хамгийн сүүлийн үеийн мэдээлэл гэх юм бол Maras birthday party болоо Chocod болох гэж байгаа. Ирэх хагас өдөр 9 сарын 13-нд тарж байгаа. За энэ парийн дээр бол Descent, Jason, Mara, Limit King, Wolfism, Dondior, Muchi, Rafor, Busy Yuno хэмээх бас артистууд оролцсноо. Маш олон артисттай байгааг та бүхэн харж байгаа. За хэдий рэпер Марагийн хувьд бол prime time нь жоохон өнгөрчсөн, одоогийн байдлаар ап болцсон, 30-аас хүрсэн, шал өөр төвшөнд очсон ч гэсэн Young Maraгийн гой дуунууд бол бидний зүрх сэтгэлд үлдсэн яхаарахгүй. Тэгээд нэг орой Choco дээр бол үнэхээр зад шоу цацгай залуусан. Энэ бол ямар нэгэн төлбөр мөлбөртэй реклам бүр огт биш шүү. Би бол Young Marag яг өсөр үедээ айгүй их сонсдог байсан учраас энэ удаагийнх дээр нь бол яхаарахгүй шараут хийж. За тэгээд олон юм яриад яг 9 сарын 13-нд хагасаа өдөр Chocod Maraгийн парен дээр уулзцгаая. За бичлэгний дараагийн сэдэв бол Rhyme хэмээх уран сайхны кинотой холбогдож байгаа. За Rhyme киноны хувьд бол 9 сарын 5-нд Corporated нээлттэй хийсэн. За тус арга хэмжээнд бараг л Монголын бүх рэперүүд оролцсон. Тэгээд яхаарахгүй Монголын маш олон рэперүүд оролцсон учраас маш өргөн цар хүрээтэй нээлт болсон. За киноны хувьд бол 9 сарын 5-наас бүх кино чатруудаар гараад эхэлчихсэн байх шүү залуусаа. За ийм олон рэперүүд тоглосон, жүжиглж чадах юм уу, чадахгүй юм уу, зохиол нь ямар ч юм гэдэг. Ерөнхийдөө нэг жоох юм дутуу үнэлж байгаа хүмүүс байж магадгүй энэ киног. Rhyme уран сайхны кино бол гэхдээ хүлээлтээс чинь тис өөр кино гэдгийг энд дурдж хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна л доо. За тэг рэперүүд ч гэсэн өөрсдөө бол киногоо үзээд сэтгэлдээ илэрхийлсэн. Тэгээд тугцэг юмэн бас очоод ерөнхийдөө хэдэн рэперээс сэтгэлдлийг нь авсан байл шүү. Сая өөрийгөө том дэлгэцээр үзэх ямар байв? Жоо санаа зовлттой үзлээ. Ер нь бол би анх удаа үзэж байгаа болохоор тэгээд бас янз бүрийн болцсон байх үедээ бас зөндөө жүжигчин хүмүүс бас ирж байж байна, үзэж байна. Тэднээс бас жоо санаа зовлт. Гэтэ яахтай тэгээд нөгөө сургууль сурчаад ямар муу жүжиглээд байгаа ш. Тэгээд сураагүй тэгээд өөрийнхөө чадлаараа л жүжиглээ. Тийм болохоор бас барлан байж болохоор байлаа. Сая таныг ингээ гарч ирснээс хойш маш олон хүн ирээд баяр хүргэж ах шиг байна. Хүмүүсээс сонссон хамгийн сайхан одоо ингээ хүртэл бодогдоод байгаа. Өнөө шин бодож хонох үг нь ямар үг вэ? Миний одоо байгаа л энэ тэгээд жүжиглэж чадчихагаа л энэ тэгээд sorry guys. Урдах ажлаа гүйцэтгэе. Амьдрал чамд тушаасан л бол чи мэдлээ гүйцэтгэе. За өнөөдөр буюу 9 сарын 7-нд Эбо болон KK нар бол хамтдаа лайв хийсэн. За энэ лайв дээр бол тун удахгүй дархан болон эрдэнэт хотуудад киногоо нэнэ гэдэг зүйлийг ярьсан. Дайсууд тэнцээ худалдаалагдана. Тэгэнгүүтлээ тэнцээ мэдээч үзрүүд ингээд явагдана. Тэгээд нэг үзүр дээр нь бид нар бүгдээрээ цуг ингээд дахиж давтаж үзэх юм байгаа. Тэгээд та бүгдээрээ дарханд байгаа эрдэнэтэд байгаа хүмүүс байх юм бол бид нар дээр хурж ирээд цуг 6 даруулах хүмүүсэнд даруулаад асуух зүйлээ асуугаад тэгээ кинотой холбоотой юу вэ? Дуутай холбоотой юу вэ? Цомог хийх чинь үү яах чинь бүгднийг асуухт бол нээлттэй байгаа шүү. Энэ кино үзсэн хүмүүс Кайлаш гэж. Харин тийм одоо Instagram нэрээр Кайлаш болох гэж байгаа. Эхний ангиас анги хэр байх нь та эдийн хүсэлтээр дараагийн анги гэж байх үгүй шийдэгдэнэ. Дахиад анги байчаар зохиолоо тийм. Бид хоёр бол гайхсан шүү дээ. Би уг нь за кино үзэнгүүтээ за ингэчлээ дээ гэд бодож ирсэн чинь тэр нь тийм байгаагүй.
иргэжүүлсэн шүү. Тийм би бас үзег үзсэн шүү. Тэгснэ энэ нөгөө нэг юм хар юм нөгөө юунууд явсан шүү дээ ингээд шууд нэр мэр ингээд одоо бүх юмнууд ингээд явсан шүү. Дуусчлаа гэж одоо заа гэрэл нь асахгүй бахта босъё доо гэд ингэсэн чинь шууд дахиад нэг хэлж авч ирж байсан шүү. Зараа юм хэмээх уран сайхны киног та бүхэн бүх кино чатруудаас хүлээн авч үзэх боломжтой. Монголын маш олон рэперүүд тоглосон. За тэгээд дээрээс нь те хүлээлтээс чинь нэг тийм өөр цогцолтой нэг юм өөр кино шүү гэдгийг л хамгийн гол нь хэлмээр байна л да. Одоо үндсэндээ ер нь бол тийм харамсахгүй кино гэж байдаг шүү дээ. Яг л нэг тиймэрхүү кино. Тэгээд бусад зүйлсийг нь хэлчих юм бол айгүй тийм спойлердох гээд байна. Тийм учраас та бүхэн ерөнхийдөө энэ киног бол үзэж байж мэднэ. Яг үзсэн хүмүүсийн сэтгэл бол тунд ажгүй л шүү те. За өнөөдрийн бичлэгний хамгийн сүүлийн сэдв рэпер Тукатай холбогдож байгаа. За өнгөрсөн 7 хоногийн базаан дээр бол рэпер Тукагийн маш ноцтой нэгэн мэдээллийг хэдүүлэн уншсан шүү дээ. За энэ нийтлэл дээр бол рэпер Rocket Bey-г DC-ийн хажуугаар тэр Toyota Honda гэдэг рэпер Гинжингоос дийс хийсэн байлээ шүү. Би бас анзаараагүй өнгөрцөн байна лээ. Рэпер Гинжингийн хувьд бол Toyota-гийн Highlander гэдэг машиныг ундаг. Тэгэд бас Have to Flex гэдэг үг дуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ нийтлэл бол яа харахгүй рэпер Гинжинтэй салшгүй холбоотой байх гэж бодож байна. За рэпер Rocket Bey-г дийс хийж байгааг нь ойлгож байна те. Гэхдээ яг юуны учир рэпер Гинжин ингэж дийс хийж байд юм уу те? Яг юуны учир рэпер Гинжинтэй ингэж одоо хагарал үүсгэж байгаа юм болоо. За энэ бүхний хариултч гэмээр юм уу нэг зүйлийг одоо цаашаа өөрийнхөө Instagram story дээр оруулсан. Тэгээд тун удахгүй устгацсан. Бүтэн 1 минутын одоо дуу гэх юм уу те нэг иймэрхүү шийдэг бол цаашаа өөрийнхөө Instagram story дээр хийсэн. Чиний чихэн дэсэт миний шин цамаг. Хэдүү хийж үзээг бистак надад дуусгий цаа. Хэвэн гинэ тэднэр хөрх битгий хутлашаа. Цэдада тэднэр матлах байртаа цуглуулна. Күсний галан гэж микрофон яа дүүснийг дуулуулсан. Ахын нэг л төд танаас хутлашаа цуурна. Би аз Монгол хипхопын гэр сайдаар надад шахцсан хүн нь найзал найз шиг бай. Дэсээ ба дэсэн шиг бай. Бинийхээ баавыг хөхөд бай. Дэсээ ба дэсэн шиг бай. Найз ба найз шиг бай. Бинийг бүгсtöд бай. Засар минь чамаас би идүүд рэп идэг. Энэ бол царгаан зүм. Засар минь чамаас би дисхид гарна. Чи бол өөртөө хүн татруудад бүгдээрээ хутлашаа би дивдийг хутлашаа. За энэ дуун дээрээс сонсоход за тэгээд бас өнгөрсөн 7 хоногт хийсэн сториг нь ботход ерөнхийдөө Rocket Bey болон Гинжин гэлтгүү бүх рэпер рүү ингэж одоо дайрж байгаа. За тэг нэг иймэрхүү бол харизм мэдрэгдэж байна. За нэг хэсэг бол цаадны ч хувьд хипхопоос айгүй хол байж байгаад тэгээд эргэн эрэхтэй шууд дис дууч байд юм уу те шууд цомог гэл айгүй тийм томоор хүчтэйгээр иргэн ирж байна л да. За тэгээд бас тун удахгүй энэ дууга клипчүүдэд YouTube дээр цацна гэдгээ бас өөрөө мэдэгдсэн. Ингээд харахаараа тун удахгүй сонсогчдод бид рэпер Тукагаас дис дуу бол хүлээн авч сонсох нэ. Мэдээж та бүхэн мэдж байгаа бас хэлэх дуртай үг бүх зүйлийг цаг хугацаа харуулгаа. Энэ удаагийн бичлэг маань хөвгөр өндөрлөж байна. Subscribe дарахаа бүү мартаарай. Энэ промо кодоор бүртгүүлдэг байсангүй саяхан юм шиг санагдаж байна. За тэр жаахан suck out түрээштэй үзэгчтэй.